Сайн байцгаана уу? Өнөөдөр Номон цэцэг миний би Дархангуул аймгийн 23 дугаар цэцэрлэгийн багш Уран чимэгтэй хамтран видео хичээл орох болно. Бүгдээрээ тээврийн хэрэгсэлтэй танилцацгаая. Тээврийн хэрэгслийг агаарын тээвэр, авто тээвэр, усанд тээвэр, түмэн замын тээвэр гэж ангилдаг байна. Агаарын тээвэр нь агаарын замаар зохицдог. Агаарын тээвэр ямар ямар тээвэр болдог юм бол хүүхдүүд ээ? Багштайгаа хамт мэдэлцээе. Онгоц, нисдэг тэрэг, пуужин. Усан тээвэр нь усан замаар зохицдог. Усан тээвэр ямар ямар тээврийн хэрэгсэл зохицдог юм бол оо? Нэрлээрэй. Хөлөг онгоц, дарвуулт завь, моторт завь. Төмөр замын тээвэр нь төмөр замаар зохицдог. Төмөр замын тээвэр ямар ямар тээврийн хэрэгсэл ордог юм бол оо? Хамтдаа нэрлэцгээе. Хурдны галт тэрэг, галт тэрэг. Авто тээвэр нь авто замаар зохицдог. Авто тээвэр ямар ямар тээврийн хэрэгсэл зохицдог юм бол оо? Хамтдаа нэрлэцгээе. Автобус, ачааны машин, суудлын машин, мотоцикл, мундаг дугуй. Бүгдээрээ тээврийн хэрэгслээ нэрлэж байлаа. Та нар гэртээ тээврийн хэрэгслээ зурж үзээрэй. Хүүхдүүддээ амжилт хүсье.